Нийтийн албан тушаалтан Дармагийн эхнэр Чимгээ 2017 оны 3 дугаар сарын 20-ны өдөр бизнесийн өргөжүүлэх зорилгоор 70 сая төгрөгийн бизнесийн зээл авчээ. Энэ мөнгөөрөө бэлх цусланд 2 амны орон сууц бариулж 2017 оны 6 дугаар сарын 10-ны өдөр тус бүрийг 50 сая төгрөгөөр худалдсан байна. Дарма 2017 оны хувийн ашиг сонирхол хөрөнгө орлогын мэдүүлгээ 2018 оны 2 дугаар сарын 5-ны өдөр гаргасан ба дээр дурдсан зүйлүүдийг эхнэрийн бизнест хамааралтай түүнчлэн зээл бол орлого биш гих шалтгаанаар мэдүүлээгүй өнгөрч. Харин авилгын эсрэг хуульд зааснаар мэдүүлэг гаргагч нь өөрийн болон гэр бүлийн гишүүдийн хөрөнгө орлого зээлийг үнэн зөв мэдүүлэх үүрэгтэй. Мөн мэдүүлэг гаргагч заасан хугацаанд мэдүүлгээ мэдүүлсний дараа хөрөнгө орлого нь 1 сарын хөтөлбөрийн хөлсний доод хэмжээг 250 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх буюу түүнээс дээш хэмжээгээр өөрчлөгдсөн бол түүнийг тухай бүр 30 хоногийн дотор мэдүүлнэ гэж заасан байдаг. Тиймээс Дарма 1-дүгээрт өөрийн төдийгүй эхнэрийн хөрөнгө орлого зээлийг мэдүүлэх үүрэгтэй байсан. 2-дүгээрт их хэмжээний өөрчлөлт мэдүүлэх сонголттойгоор дээрх зээлийг зээл хэсэгт амны орон сууц борлуулсан орлогыг орлого хэсэгт 30 хоногийн дотор мэдүүлэх ёстой байсан юм. Ингэж мэдүүлээгэн улмаас Дарма ажлаасаа халагдах хариуцлага хүлээхээр болж байна. Алхтаа тэмцэх газраас зөвлөлөө.